Ерөнхийлөгч улсын газрын гишүүдийг томилох томилолтод хэрхэн яаж оролцох юм гэхээр ерөнхий сайдтай санал зөвшөөрлөж оролцож байгаа. Томилогчны хойш хориг тавьчихсан энэ бол анхныхын тохиолдол. Яг л үүд ерөнхийлөгчийн хориг өөрөө хуульд үндэслэж, хуульд нийцээгүй улсын хурлын хууль болон тогтоол дээр хориг тавих ийм агуулгаар явж байгаа. Тэр агуулга өнөөдөр зөвшөөрсөн байнгын орон дээр би нэгч асуусан. Ерөн цаашдаа энэ байдлыг өөрчлөхгүй бол энэ хүн дээр хориг тавьдаг асуудлыг өөрчлөхгүй бол энэ их хурл ажил хийх боломжгүй болно. Одоо их хурлаас сонгогдсон томилогдсон олон улсын тушаалтнууд байна. Монгол Улсын Ерөнхий прокурорс их сүүлээ доошоогоо явдаг. Аудитын газрын даргач хийд юм уу? Монгол банкны ерөнхийлөгч хийд юм уу? Энэ бүгдэн дээр хориг тавиад байх юм шиг. Тэгээ хоригоор энэ их хурлын үйл ажиллагаа гацаагаад явж болно гэвэл энэ бол том эндүрлээ. Энэ бол улсын хорлож байгаа. Одоо сүүлдээ хориг тавьсан тогтоол дээр дахиад хориг тавих байх л та. Тэгээ засгийн газрыг байгуулахдаа эдгээр тэр үр хөврөлийн бий болж байгаа хэдэн санал онлоо гэж ерөнхийлөгчдөө зөвшөөрч хилчээд үрэнд бий болцсон хойно оборт хийж одоо нэг сайдын авч хэний гэдэг чинь өөрөө энэ бол бас л үндсэн хуулийн том зөрчлөөр бид явж байгаа. Манай их хурлын тухайн хуулийн 43 болон дигийн хууль дээр энэ хоригтой холбоотой зөрчлөлтийг өшөө наривчилж өгөхгүй болвол өнөөдөр сангийн сайд руу сууж байгаа. Энэ хоригоос болоод сангийн сайдын бүрэн эрх түтгэлцэн. Хориг тавьснаар тухайн хуулийн үйлчлэл, их хурлын тогтоолын үйлчлэл зогсож байгаа. Энэ нөхцөл байдал чи өөрөө энэ үндсэн хуулийн хямрал, энэ төрийн хямралыг үндсийг бий болгож байгаа. Хуульчин байнгын орон дараа гарднаас хэд 2-3 байнгын 2 байнгын ороо чуулган дээр нэг буруу зүйл яриад байгаа юм аа. Ерөнхийлөгч бол зөвхөн хууль зөрчсөн тохиолдолд хориг тавина гэдэг. Ерөнхийлөгч бол бодлогоор хориг тавина арднаас хэд даргаа. Хамгийн сүүлийн хориг төрүүчийн ерөнхийлөгч илүүд орж ууд гарсан. Өршөөлийн хуульд авилгын хэргийг хамруулсан байна. Би энэ өршөөлийн хуульд авилгын хэргийг хамгаалсанд санал нийлэхгүй байна гэдээ хориг тавиад төрүүчийн их хурлын хоригийг авсан юм аа. Тэгэхээр хориг гэдгийг өөрийн чинь явц суруулан ойлгож байгаа энэ тайлбараар улсын хурлын гишүүдийг бас буруу мэдээлэлээр бүтээн хангаж байна. Хууль засгийн ерөнхийлөгч хориг бол зөвхөн хууль зөрчсөн гэдэг явц суруулсан ойлголт байхгүй. Улсын хурал үндсэн хуулийн 6-гийн 1 заасан бодлого хэрэгжүүлээ. Энэний чинь эсрэг яваад байна. Мэдээж одоо томилогдсон бүх хүн дээр бол энэ хориг ирэхгүй. Тэр бол ойлгомжтой. Хөрлбаатарын хувьд энэ лицензтэй холбогдсон учраас ийм хүмүүсийг үүсгэсгэл энэ удаагийн засгийн газар битээ ажилуулаач гэж байгаа. Тэгэхээр энэ юмаа ялгаж салгаж ойлгохгүй аль нэг тийш нь ингээд мушигдгаа хуульчин байнгын орон дарга болох хэрэгтэй. Үндсэн хуулиа сайн уншаа. Агуулгын хувьд үндсэн хууль зөрчигдөд байна. Хүн дээр хориг тавих асуудал бол өөрөө энэ бол ерөнхийлөгч зүгээр хүний араас хөөцөлдөх хүн болчиход байна. Энэ чинь бол Монголын ард түмний эв нэгдлийг илэрхийлж, иргэшгийг хамгаалж, оройд төрийн сууж явах хэрэгтэй юм.